зохицдаг, өөрсдөө бараг шийдвэр гаргаад хурал руугаа оруулдаггүй байсан асуудлууд бол байгаа. За энийг бол манай одоо аймгийн дарга байсан их хурлын гишүүд бүгдөө мэдж байгаа. Тэгэхээр энэ асуудлаас одоо зэгцрээд зөвлөл бол зөвхөн хилцэх асуудлыг одоо бид нар бол хилцэх асуудлыг л одоо жагсаалтыг л оруулнаа гэж одоо ойлгож байгаа. Тэгэл иргэдэд урлаад бүх асуудлаа хилцдэг болно. Тэгэхээр бас нэг сул тал байхыг үгүйсэхгүй иргэдэд урал бол байн байн хуралдах магадaltaй. Нэг олон удаа хуралдах магадлал өндөр байна гэсэн. За өмнө нь бас иргэдэд урлын ажлын албаг гэдэг их томоохон бүтц байсан бол тэр бүтцийг бас нэлээд багсгасан, цөөлсөн байгаа гэсэн. Тэгэхээр иргэдэд очирж байгаа чиргэдлүүд бол юу гэдэг иргэдийн тэргүүлэгчдгээд нэг 6-7 хүн асуудлыг шийдчихдэг байсан бол яг иргэдийн урлын төлөөлөгчтэйгөө бүрэлдэхүүнээр бүх асуудлаа ярьдаг болж байгаа гэж ойлгож байна. Баярлалаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.